Бага насны хүүхдүүд, 0-5 нас хүртэлх хүүхдийн одоо уушгины одоо хатгалгаагаар нас барсан хүүхдүүдийн бараг тал хувь нь шахуу одоо дэлхийн түвшинд одоо хийгдсэн, дэлхийн энергийн одоо холбоо гэдгээс хийгдсэн судалгаан дээр байж байгаа 17 оны ингээ харж байхад бол бага насны хүүхдүүдийн одоо уушгины хатгалгааны гар нас барсан шалтгааны 50 орчим хувь нь бол гэр дотох агаарын одоо бохирдолтой энэтэй их холбоотой. За, гэр дотор байгаа одоо тэр химийн гаралтай түлш одоо тэ шатахуунаас үүдэлээс холбоотойгоос гадна гэр дотор бол одоо нөгөө нарийн ширхэг тоосонцор PM одоо 2.5-ын одоо агуулмж бас нэлээд өндөр хувиар байгаа учраас хүүхэд бас одоо гэрийнхээ нөхцлөөс тэгээд эцэг эх нь ямар нэг хэмжээгээр одоо тамхи татдаг юм уу, тэр хүүхэд одоо дан тамхиталтанд одоо өртдөг ийм одоо нөлөөлөлтөй байвал илүү их одоо уушгины эмгэгээр өвдөж хүндрэх тэ мөн эрсдэх ийм асуудлууд бол өндөр байна гэдэг ийм судалгаанууд.